Алтан шат мөрцөтэй холтгоё гэж. Сараараа байна. Ирсэн хавсаа бүтэн сайн Кросс Монголиа клубын дөрвөн гишүүн клуб юм уу гэсэн байна. За бид нэр засамлаасаа сонжин болтгоор салаад за тэгээд замтын давааны наахан талаар дэше өгсөн байгаа. За тэгээд даваан дараа барчныг амарчаад кемп руу явсан байна. За кемп дээр маань болохоор бид нэр урьдчилаад хилцэн байсан учраас бензин, хоолнд хамгийн бэлэн. Хоёроо шин сайхан юу вэ? Сайн манжин уу? Чи яасан ирэх юм бэ? Хоолоо идэж аваад хамгийн гол нь бензиний дүүргээд нэмэлт савнуудаа бензиний хийгээд цааш явсан. Эндээс эдгийн даваа хүртэл яваад эдгийн даваа дээрээс уруудаа шаварлага орно. Гэтэ одоо энэ наахан тал 20 км яваад галтаа болон гаран байгаа. Гармаа гарааш. За тэгээд шефүүхийн зааснаар галтан голын гарамд гарсан. Галтан голын гарам ерөнхийдөө усахтай байсан учраас нэг их хатар зовлон болсон. Ингэж авсаар байгаа юм ч гэсэн гэсэн. Хост. За тэгээ нөгөө пост өнгөрөөд жоохон шавартай хэсэг орж ирээд. За тэгээ дэшээ эдгийн даваа өксөж эхэлсэн байна. За эдгийн даваа өксөд эхлээд ерөнхийдөө жоохон гарч заал эхэлж ирсэн. Саха чимээгүй. Норн үргээд байна гинэ. Хөрлөөл морьтой илэрчнэр явдаг билээ. Их баг сонгон туулынхаа ингэрт нэг газардаж өгөөд. За тэгээд нөгөө шавраараа явсан. За шавар маань нэг нийтдээ 20 орчим километр үргэлжилдэг юм билээ. Голынхан гараа нэрч маа. Тэр нь чи за. Уулын түргэн урсгалтай бол тэр нь халтрах учраас шийхүү тэр ингэ төрж гаргая гэсэн. За. За. За ихтэй. Явж буцаад ирэхгүй. Тэгээ хоёр онцол буцаж байгаа. За тэгээ нууран дээр амраад хувцснараа хатаагаад жоох юм хүртээд сууж ирсэн. Тэгсэн орой 9 цагийн алдад өмнө говийн Velociraptor клубийн 6 гишүүн хурж ирсэн байгаа. Нөгөө хэдтэйгээ цагаан тарилцаж аваад өглөө нь моциклоо жагсаагаад зураг авахулчаад харих зам руу орсон байгаа. Хачаа. Хачаа. Ийм болчихсон. Гол. Зам дууссан үстэй. Зам дууслаа тий. Яа.